Сайн байцгаана уу, guys? Өнөөдөр хэдүүлээ музей рүү очиж хүмүүсийг бичиж байна. За, тэгээд явъя. За. Hi guys. Өнөөдөр хэдүүлээ музейд байгаа хүмүүсээс сэтгэгдэл ямар байна хуваалцаач гэж асууна. За, тэгээд бид хоёртой хамт байгаарай. За, явъя. За. Сайн байна уу? Музей үзэх ямар байна? Музей үзэх аймар гоё юм. Тэгээд найзтайгаа хамт явж байгаа болохоор аймар тийм дулаахан мэдрэмж төрж. Сайн байна уу? Музей үзсэн ямар байна? Найзуудтайгаа хамт найзуудын ээж аавтайгаа хамт явж байгаа. Өмнө нь музей үзсэн үү? Үзээгүй. Өнөөдөр үзэж байгаа ямар байна? Гоё. За, тэгээ ярилцлага өгсөнд баярлалаа. Сайн байна уу? Өнөөдөр музей үзэх ямар байна? Гоё. Музейд юу юу гарсан? Динозавр, тэгээд шувуу гарсан. Музейнуудын зураг нь таалагдж байна уу? Гоё таалагдж байна. Музей хэд дахь удаагаа үзэж байгаа юм? Гурав дахь. Гурав дахь удаа. За, чи тоглоом тоглодог уу? Тоглодог. Ямар тоглоом тоглодог? Roblox. Roblox дээр ямар тоглоом гардیں? Rival. Ямар баатар дуртай вэ? Spider-Man. За, ярилцлага өгсөнд баярлалаа. Баяртай. За, сайн байна уу? Өнөөдөр музей үзэх ямар байна? Өнөөдөр музей дотор ямар зураг нь ямар байна? Өөр өөр гоё музей үзчихсэн үү? Өнөөдөр хэд дэх удаадаа музей үзэж байна? Чи тоглоом тоглодог уу? Ямар тоглоом тоглодог? Тэр тоглоом дээр юу юу гардаг вэ? Чи YouTube дээр бичлэг үздэг үү? Ямар YouTuber үздэг вэ? За, ярилцлага өгсөнд баярлалаа. Баяртай. Сайн байна уу? Сайн байна уу? Өнөөдөр музей үзэх ямар байна? Гоё. Хэд дэх удаагаа үзэж байгаа вэ? Нэг. Музейд ямар ямар гоё зурагнууд гарч байна? Өлгөн яасан. Чи тоглоом тоглодог уу? Ямар тоглоом тоглодог вэ? Бас. Roblox дээр ямар баатар дуртай вэ? Загсын байдаг. Тэгээ нэг машины тоглоом байдаг. Одоо ямар баатар дуртай вэ Roblox-ын? Бэтмен. Чи YouTube-ээс YouTuber үздэг үү? Үздэг. Ямар YouTuber үздэг? Юмгис. За, ярилцлага өгсөнд баярлалаа. За, өнөөдөр нөгөө нэг музейн хүмүүсээс юм асуусан. Их гоё юм байна. Тэгээд бас жоохон илчээлсэн. Асуух өгүүлбэрээ бас талыг нь ойлгож өгсөн. Тэгээд би жоохон хэцсэн. Тэгээд жоохон хүүхдүүд зөндөө асуусан. Би бараг 5 7 хүүхдүүд асуусан байхаа. Аймар их хүүхдүүд асуусан. Тэгээд ажил хийх ямар вэ? Гоё юм, аймар гоё. Микрофон дээр хүмүүс юу гэж ямар хуу хандлагатай? Гоё тайван хандлагатай байна. За, тэгээд ийм сэтгүүлчийн ажил хийгээд болохоор боломжийн байна уу? Яг гоо жоохон боломжийн байна. Жоохон боломжийн байна. Хамгийн их айж байсан зүйл үү байхгүй. Хамгийн их айж байсан жоохон л айж байсан зүйл бол ээж намайг загнасан..